Манай өнөөдрийн зочноор волейболын холбооны ерхий нарийн бичгийн дарга Батын хүрэлцэн ирсэн байгаа. Юуны төрөө танд өнөөдрийн мэндийг хүргэе. А өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр тун удахгүй волейболын Азийн аварга шалгуурлах эмэгтэйчүүдийн тэмцээн Таиланд усаа зохион байгуулагдах гэж байна. Ийм тэмцээний тухай эхлээд хоёлаа үзэгчдэд мэдээл хүргэе. За Монголын волейболын холбоо байнгын ажиллагаатай үндэсний шигшээ байгуулахаар өнгөрсөн 11 сард шийдвэрлсэн байгаа. Тэгэхээр үүнийхээ дагуу бид төр эрэгтэй тамирчдаа өнгөрсөн 7 сар 100 азаар шалгуурлах тэмцээн Тайванд оролцуулсан. Одоо эмэгтэй баг тамирчид маань Таиландд явагдах 17 дахь удаагийн Азийн аварга шалгуурлах тэмцээнд оролцоор бэлтгэлээ хийгээд байна. Тэгэхээр Азийн яг аварга шалгуурлах тэмцээн гэдэг бол яг манай үндэсний шигшээ баг яг бол анхных гэж хэлж болно. А зөвөр өмнө бид Азийн наадам, Зүүн Азийн наадам, Зүүн Азийн аварга шалгуурлах тэмцээн болон оюутны тэмцээн университетэд баг тамирчдаа илгээж ирсэн. Тэгэхээр яг Азийн аварга шалгуурлахын удаагийн тэмцээн маань өөрөө эх жилийн дэлхийн аварга шалгуурлах тэмцээнд оролцох эрх авахаараа бас юм онцлогтой тэмцээн байна. Тэмцээн 9-р сарын 13-аас 21-ний хооронд Таиланд усаа зохион байгуулагдана гэсэн ер нь наан хамтарсан бэлтгэл байгаа юу? Хэр их бэлгийн сургуультай базааж байгаа вэ? За ер нь бол наадмын дараагаас үндсэндээ шигшээ бага бэлтгэл гаргасан 19 тамирчин сонгож бэлтгэл гаргаад байгаа. За өнөөдөр бол яг эцсийн 12 тамирчин аа зарлахаар байгаа. Тэгээд баг маань өдрийн 2 бэлтгэлтэй бас боломжийн хэмжээний өндөр ачаалтай бэлтгэлийг авч байна. За бид нар бас тэмцээнийхээ наан 9 сарын 1-ээс 11-ний хооронд Сеулд очиж Солонгосын Кова буюу мэрэгжлийн лигийн одоо 5 багтаа бид нар 6 удаагийн тоглолт хийхээр юм төлөвлөгөө гаргаад урьдсан байдлаар гэрээгээ хийцэн. Тэгээ баг тамирчид маань 9 сарын 1-ний өдөр Сеулийг зорин ингээд энд 5-6 удаагийн тоглолтыг хийх бах. Ягаад гэхээр бид нар яг тэр өндөр хэмжээний багуудаа шууд очиж тоглолцдог. Тэгээд яг тоглолтынхаа орчинд асах заалт ахимдаа дасах гэж итэл нөгөө манай урьсан тоглолтууд маань өмнө дуусаад исэн учраас бид нар наан хүнд өндөр зэрэглийн багуудаа тоглолтыг хийгээ шууд тэмцээн дээрээ тоглоё гэсэн юм зорилготой байж байгаа. Ер нь волейболын спорт манай усад хөгжөд хичнээн жил болж байна. Энэ одоо энэ их хугацаанд одоо Монголд одоо волейболын спортоор хичээлдэг хичнээн тамирчид ер нь байдаг юм бэ? За ер нь волейболын спортыг Монгол улсад үүссэн гэдэг 1927 оноос үүсэлтэй гэж бид нар түүхэндээ үздэг. Энд маань тухайн үед эрхүүд сурж ирсэн оюутнууд анх волейболын тор бөмбөгийг одоо тухайн үеийн залуучуудын байгууллага төгснөр волейболын спорт Монголд үүссэн гэж үздэг. Тэгээд ингээд 1930-аад оноос тэмцээн эхэлсэн. За өнөөдөр бол волейболын спорт Монголд үүсээ 86 дахь жилтэйгээ золгож байгаа. Зүгээр энэ 86 жилийн түүхэн тамирчдын тоо гаргана гэвэл одоо нэлээд өндөр тоо гарах бах. Зүгээр бид нар өнгөрсөн жилийн байдлаар дээд байгууллагадаа жилийнхээ ажлын тайлан хургуулж хад яг өнгөрсөн жил тэмцээн уралдаанд итвэхтэй хамрагдсан зөвхөн тэмцээн уралдаанд орсон тамирчдын тоо бол 11,000 гарын ийм тамирчдын тоо бүх шатны тэмцээнүүдээр оролцсон юм үзүүлэлт гарч байгаа. Тэгэхээр ер нь волейбол спорт бол сум суурын сургууль болгонд хүрч чадсан. Өнөөдөр хамгийн ихдээ масс спорт болтлоо хөгжиж чадсан гэж хэлж байна. Ер нь дэлхийн хэмжээнд харвал одоо дэлхийн босод хөгжиж байгаа улс орнуудтай харьцуулахад манай улсын волейбол спорт яг аль шатанд явж байна? За манайх бол одоо дэлхий гэж ярихаас илүү Азад бол үндсэндээ дэлхийн хэмжээний 3 том баг байдаг. Хятад, Япон, Солонгос юм баг. За үүний дараагаас одоо Таиланд, Вьетнам, Казахстан, Австрали гэсэн багууд ингээд жагсах бах. За тэгээд Азадаа ерөнхийдөө 3-р ирэмбийн баг руу орох зорилтыг тавьж гээ. Энэ маань ягаад тэгэхээр бид нар жилд нэг 3-4 тэмцээнд орж иж энэ 2-р төвчний зандааны багууд руу ойртох юм боломжтой байгаа. Тэгэхээр бид нар зүгээр яг тэмцээндээ оролцохгүй байна. 2-3 жилийн өмнөх нэг статистикээс харж байгаад Хонконгийн баг дэлхийд нэг 42 үлүү чансаагаар ирээдүйн бичигдсэн байсан. А тэгээд тэр Хонконгийн баг нь бол манайх бол хожижтдаг юм баг. Тэгэхээр бид нар байнга тэмцээнд олон тэмцээнд орж иж тэр чансааны оноо цуглуулж яг аль биесний ирэмбиний байр бол тодорхой баг. Тэгээд нэг жилдээ нэг тэмцээнд орсноор бол энэ их өндөр үзүүлэлт гаргаж чадахгүй. Тэр чансаагаа ахиулахын тулд олон улсын чанартай олон уралдаан тэмцээнд оролцох шаардлага тулгарна. Тэгэхээр энэ үед бол санхүү мөнгөний асуудлаас өсвөлээд бэлтгэл сургуулийн асуудал зам мөн тулгамдж байгаа өөр ямар асуудал байна? За ер нь аль ч спортын холбоо дээр байндаа нэг материалын бааз өөр юм гэсэн үндсэн бэлтгэлийн зал за тэгээд багийн тамирчдын цуглуулалт техник хэрэгсэл гээд ингээд бид ярихаараа дандаа нэг ядуугийн зовлон яриад мөнгөний гачаад яриад байдаг. А зүгээр тэрнээс аль болох яаж гарч болох тэр боломжийг бас бид нар ирэл хийлж гин одоо энэ удаагийн бэлтгэл дээр ихэд боёнтой спортын ордын маань бүхэн сарын хугацаатаа бидний бэлтгэлийг бололцоогоор хангаж өгч байгаа жишээтэй. Ер нь бол яг өөрийн үндсэн залтаа үндсэн заландаа өдрийн 8 цагийн ачаал авч иж бид нар сайн шигшээ өгөн амжилт гаргана. Одоо бидний очиж нэг хэсэг таарч байгаа Таиландын эмэгтэй баг гэхэд үндсэндээ сүүлийн 30 жил
Японы волейболын холбоо болоод өөрийн засгийн газраас хөрөнгө оруулсны үндсэнд өнөөдөр яг одоо нөгөө Азийн 3 топтой өрсөлт хэмжээний баг сая 30 жилийн дараа бий болж эхэлж байгаа л да. Тэгэхээр энэ багийн спорт гэдэг нь ер нь аливаа спортын хөгжил өөрөө маш урт удаан хугацааны явгүй хөдөлмөр олон талын тийм хамтын ажиллагаа шаарддаг. Зөвхөн нэг төрийн бус байгууллагын өөрийнх нь ажил зөвхөн нэг тэмцээн хийгээд явцдаг ажил гэж ингэж ойлгомоор гоон зүгээр яг өнөөдөр манай төвшөнд бол спортын холбоо бол зүгээр нэг улсын уршаал руу тэмцээн хийдэг гэсэн нэг юм ойлголт аль аль талдаа байгаа юм. Тэгэхээр тэмцээн бол зүгээр спортын холбоо нэг л ажил юм байна. Цаашаа бид нар хөгжлийн хөтөлбөрийн гэдэг ингээд зөндөө олон асуудлууд зэрэгцүүлээд хийгээ явахад яг өнөөдрийн байгаа манай спортын холбоодуудын хувьд бол бас хүний нөөцийн хувьд ч хөрөнгө санхүүгийн хувьд ч дутагдaltaа байна. Шүүгчдийн тал дээр мэрэгжлийн шүүгчдийг бэлтгэх асуудал дээр хэр анхаарч ажиллаж байгаа? За ер нь спортын шүүгч өөрөө тамирчдаас дасгалжуулагчдаас нэг гишүүрийн өмнө байх ёстой мөн гэж ингэж үздэг. Олиули албаны хувьд бол бас шүүгч нараа байнга сайжруулж чанаржуулж байгаа. Зүгээр одоогөр олон улсын шүүгч байхгүй. А гэхдээ бид Азийн олиули албаатай ярьж байгаад энэ удаагийн Тайланд аваршал өв тэмцээний өмнө манай хоёр шүүгч Тайландд олон улсын шүүгчийн сургалтанд суугаад нэг шүүгч маань одоо яг олон улсын шүүгчийн эрхтэйгээр Тайландын Азийн аваршал өв тэмцээний шүүх эрх олгогдсон байна. Тэр энэ байна бас Азийн болиули албаноос Монголын болиули албаг одоо яаралтай шүүгчтэй болгохтонд бас дэмжлэг үзүүлж байна. Өнгөрсөн хугацаанд бас болиули албаа Азийн болиули албаны бүх талын үйл ажиллагаанд өтөвтэй оролцсон үр дүн гэж ингэж хэлж болох ба. Спорт бол тэр чигтэл одоо төвчээр гэдэг үгний ардал байж байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ч спортоор хичээлсэн одоо тамирчтай үед төвчээр хатуулж маш их шаардлагатай. Тэгээд волейболын спортоор хичээлж байгаа хүн та түрүүн ярианы өмнө хэлж байсан 7-8 жилийн одоо амдэрлийнхаа 7-8 жилийг тасралтгүй зарцуулах шаардлага тулгардгаа гэсэн. Тэгэхээр ингэ зарцуулж байгаа тамирчтай үед нийгмийн асуудал маш их алдаг. Одоо хойно үлдчихдэгээ ер нь тамирчдын нийгмийн асуудал ер нь ямар хэмжээнд байгаа вэ? За яг манай орны хувьд спортоороо хичээллээд амжилт гаргана гэдэг маань ухаандаа олимпик дэлхийн аварга болж байгаа тохиолдолд нэг өөр асуудал болж ирж байна. Одоо бас нэг үе бодвол бас энийг төр засаг харж үзэж ойлгодог зүгээр багийн спортын хувьд заавал тамирчин болохоос эхлээд энэ хүн хувь хүн болдог, нийгэмшдэг, хүн бол төлөвшөлт ихний ээлжинд бид бас хувь нэмрээ оруулж ингэ гэж үздэг. За нэгэнт ухамсараараа энэ спортыг сонгоод энийгээрээ амжилт олоод хоолоо олж иднэ гэдээ ингээд явж байгаа тохиол нэлийн мэрэгжлийн төвчөнд айл талаас хамтах хэрэгтэй байна. Өнөөдөр бид төр ерөнхийдөө сонирхчийн маягийн үйл ажиллагаа явуулчаад мэрэгжлийн тэмцээнд орох гээд ингээд зүтгэхэд юм л да. Ажлаа тараад юм уу оюутны хичээлээ тарчаад 2 цагийн бэлтгэл хийчээд Азийн аврагсаал руу тэмцээнд орох тухай ярихаар энэ өөрөө учир дутагдaltaа болчихно. А ер нь зөвхөн волейболын спортоор сонгоо хичээлцсэн хүүхдүүд залуучуудын нийгмийн асуудал гэдэг ирвэл би ажилгүй болохыг юу гэсэн мэдхгүй. Ямар нэгэн аргаар үнэхээр сайн тоглолтог байвал одоо бас юм хөгжөөд энэ байгууллага хамт олон төрийн бусчо байгууллагууд спортын уралдаан тэмцээн хийх болж байгаа. Тэгэхдээ волейболын тэмцээнгүй ямар нэгэн салбарын тэрвэт тус сумын аагуу болж ирсэн. Тэгэхээр энэ байна өөрөө волейболын спорт Монгол улсын хэмжээнд хэр зэрэг далаацтай хөгжсөн. Тэгэд энд оролцож байгаа хүмүүс байна. Бас тийм одоо хөдөлмөрийн зах зээлд ирч гэдэг юм ирэлт маш их сайн байгаа. Тэгэхээр энэ бол волейболын спортоор сонгоод хичээлдсэн улсуудын хувьд нийгмийн баталгааны юм их айхтар асуудалтай биш байна. Өөр бас спортын төрөл рүү хөрөх бас чадар байдаг. А ер нь волейболын спорт зүгээр бусад спортыг харьцуулбал их хүнд техниктэй, элементүүд хүндтэй их маш хевсэл төвчээр шаарддаг юм спорт юм удаа гэж ингэж харагддаг юм. Тэгэхээр тэр хэмжээгээрээ бас бусад төрлийн спортууд руу ороод төрөө тоглох боломж нь арай илүү ийм анзаар гэж хэлсэн зүйл бий л дээ. Тэгэхээр Монголын волейболын холбооноос сүүлийн үед хийж байгаа хэрэгжүүлж байгаа ажлууд ямар ажил байна? За, волейболын холбоо одоо 9 сард гэхэд 4 арга хэмжээтэй байж байна. За, энэ Тайландын багийн асуудал бол үндсэндээ ингээд зэгцлэгдээд 9 сарын 1-нд баг тамирчдын маань явчихна. Дараа нь бол 9 сарын 5-наас 8-нд Ахмадын улсын аварсал руу тэмцээнд Дорногов аймагт байгаа. Түүний дараагаас 19-нээс 22-нд олон улсын хүүхдийн наадам гээд спортын 8 төрлөөр явагдах арга хэмжээ хуучин Монгол туурхт нэртэй явж ирсэн энэ тэмцээн 15-аас 17 насны охтууд маань энэ тэмцээнд оролцсон. Бас бид нар 8-р сарын 1-нээс одоо 30-аад хүүхэд газар газараас авчирээ цуглуулсан бэлтгэлээ базааж ин. Тэгээд эх орондоо явж байгаа учраас бид нар бас 2 баг оруулъя гэсэн юм санал тавьж байгаа. Ягаад гэхээр өөр Монгол Бурятаас 1-1 баг ирнэ. Тэгээд дотоодоос 1-2-р багийг зохион байгуулад ингээд оролцсон. За энэ лүү бас нэлээд анхаарч ажиллаж байна. За үүний дараагаар 9 сарын 22-нд бас 29-ний хооронд 15-аас 16 насныхны улсын аваршалд оруулах тэмцээн зүү хараа явагдана. Энэ маань Монголын гавья тасгалж үүрэгт орц зөрнгийн нэрэмжт болоод одоо 7-8 жил явж дээ. Тэг 10 сард бид нар Сэлэнгэд гоё кап. За шүүгчийн семинар 11 сард манай намрын клуб аваршал руу тэмцээн. Гэт үндсэндээ 12 сарын 1 хүртэл одоо хаос өдр байхгүй л гэж боловлуулж байна. За баярлалаа. Сонирхолтой ярилцлага өрнөсөнд баярлалаа. Таны цаашдын ажил бас амжилт хүсье. За баярлалаа. Бас танаа хамт олондоо ажил амжилт хүсье. Баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн зочноор Монголын волейболын холбооны ерхий нарийн бичгийн дарга Батын хүрэлцэн ирж оролцлоо.